Оросч байгаа ч гэхэд маань өөртөө ингээд амтны нар зүрлээд тэгээд ингээд амтэн шиг ингээд тэр амт шиг ингээд үйлдэл хийдэг. Пүү. За. За за яваа. Тэнд чингүнэ бай. Хүүхдүүд зориулсан подкаст хийж эхлээд 2 жилийн хугацаа өнгөрсөн байна. Анх 14 насандаа хийж гэж байсан бол одоо 100 гаруй дугаартай болсон. Хүүхдийн танин мэдэхүй боловсрал мэдлэх чигж хийдэг байсан бол одоо Season 2-оо илүү өсөр насны хүүхдүүд хүчил дэвшээл дэлхийн залуучуудад гэх хөл нийлүүлэн алхах вэ гэдэг тухай хуваалцах болно. Өсөр нас гэдэг бол өөрчлөлт өсөлтийн хувь салхи юм. Надтай хамт байгаарай. За сайн байна уу? Чингүнс подкаст юм аа. Season 2-ын 2 дугаар дугаараар маань бут зэрэг ах маар хөрөлцөж ирсэн байна. Тэгээд сайн уу? Сайн уу? За өөрөө эхлээд гоё юу төрөнд гоё дэлгэрэнгүй танилцуулаач. Тэгээд яадаг болж байгаа? Манай Season 2 маань оросч байгаа чигчд маань өөртөө ингээд амтны нар зүрлээд тэгээд ингээд амтэн шиг ингээд тэр амтэн шиг ингээд үйлдэл хийдэг. Пүү. За. За за яваа. Нэрээ чи. За намайг Ботцэрэг гэдэг. Одоо 23 настай. Тэгээд санхүү эдийн засгийн сургуулийг бизнес удирдлагын мэрэгчлэр төгссөн. Тэгээд цаашдаа ер нь яг стратегийн чиглэлээр явах зорилготой байгаа. Тэгээд одоо хурлахаар цолигсэц төслийн багийн ахлагч гэдэг хэлбэрээр ажиллаж байгаа. Тэм статустай. Тэгээд өмнө нь болохоор бас M-Plus-аас ахуулаад компаниудад яг энэ стратеги менежментийн чиглэлээр ажиллаж байгаа хүн байгаа. Тэгээд амтнаар гэвэл одоо шууд орж ирж байгаа нь морьтой байхтай гоё талд ганцаараа тавьчих байгаа морьтой өрийг юм л зөвлөлмөр санагдчихэ. За, морь шиг хөлсгөө. За, морь ч одоо тэгээд. За, одоо дагс. За. Зүгээр яах вэ? Тийм дөрөв өрөөндөө шууд толгомдлоо шүү дээ. За тэгтээ итгэсэн үү? Итгэсэн шүү дээ. За шууд морьсыг юу ийх вэ? За шууд янцгаа идэ эдрэг шиг. Янцгаа ах уу ингээд дөрөв хэлэх үү гэж байна шүү дээ. За тэгэхээр өнөөдөр цойлогсод гээд бүгд мэдж байгаа маш гайхалтай ивент арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг яг бидний үеийн те яг Gen Z рүү чиглэсэн маш олон гоё гайхалтай гайхалтай үйл ажиллагаанууд хийдэг. Тэгэд аль карантины үеэс эхэлсэн эхлээд маш олон хүмүүс ер нь одоо подкаст юм ялангуяа үзэж байгаа өсвөн насны хүмүүс бол мэдж байгаа гэж бодож байгаа. Тэгээд 2024 он болсон байна. Тэгээд энэ сарын мас эдэн болохоор жил болгоо өөртөө хотлоо ярихаас хичгүй байноу гэд те. Тим зүйлийн сэтгэвтэй. Ер нь 2024 онд цойлогсод тийм тухаас гоё дэлгэрэнгүй хүмүүсөд сонсох хүсэж байгаа гэж бодож байна. Нэгт ягаад цойлогсод гэж нэрлсэн бай. Нэр нөө. Тэгээд нэр ягаад асууж байгаа гэхэлээ надад цогцолтой санагдсан зүйлс маань цойлогсод гэдэг ном байдаг. Та еврей хүн үү гэж. Чи яаж вэ? Тэгээд өмнө тийм компаниос байжсэн юм байлээ. Тэгтээ тэнтэй хамаатай юу? Ер нь нэр тийм шалтгаан нь юу вэ? Ер нь л агуулгатай нь холбоотой. Тэгэхээр тэр ном болон компанитай нь хамаарлахгүй. Тэгээд бид 2020 оны эхээр яг цалигсцыг анх санаачлаад тэгээд ер нь өөрсдийнхөө үеийн одоо шинэ үеийн гэж нэрлэгдэж байгаа энэ залуучуудыг ирээдүйд цалигсцтэй нэг болоход нь туслах зорилготойгоор эхэлчихсэн. Тэгээд эхлэхдээ болохоор бид нар 1000 орчим залуучуудаас судалгаа аваад тэгээд ер нь өөрсөндөө тулгамдж байгаа асуудлыг ингээд олон түвшинд нь харж үзээд тэгээд тэрэн дээрээс ерөөхдөө маш олон асуудлууд байгаагаас гол шийдэл нь бол ерөөсөөл бид нар хоорондоо хамтрах хэрэгтэй юм байна. Мэдлэг туршлага хуваалцах хэрэгтэй юм байна. Тэгээд олон улсын түвшинд болон дотооддоо багийн тогтолтыг хийх хэрэгтэй юм байна гэж харсан. Тэгээд одоо бид нарт тулгамдж байгаа хамгийн том асуудлуудын нэг нь бол нөгөө ялгаатай байдал байгаа. Тэр нь одоо хот хөдөө, хувийн сургууль, улсын сургууль, тэгээ баян одоо боловсралтай боловсралгүй гэхэл ингээ маш олон ялгаатай болсон. Тэгээ энэ болгон хоорондоо ингээ харилцааны зөрүүнүүд, үл ойлголцол, хүлээлтийн зөрүү аягүй өндөртөө. Тэгэхээр энийг бид нэр хооронд нь холбоод бие биенээгээ оновчтой хамтарч ажиллаж чадах юм бол илүү бүтээмжтэй авах боломжтой гэж үзээд тэгээ бид анх залуучуудын хамтаа ажиллагааг дэмжиж бүтээмжийг нэмэгдүүлэх зорилгоор эхэлсэн байгаа. Тэгэд энэний шийдэл нь бол community building гэж үзээд тэгээд ивент сургалт, контент, төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээд одоогоор бол бид нар нэг орон даяар 205 мянган залуучуудад нөлөөлдөг юм дотоодын хамгийн том community-ийн нэг болсон ба. Тэгээд энэ тухай бас асуухыг бас хүсэж байлаа. Ингээд community building ингээд хийж байгаа. Ингээд нэгдэл ингээд үүсгэж байгаа. Яг сүүлийн үед ч гэсэн яг илүү ингээд амжилттай байгаа ингээд зүйлсүүдийг харахаар яг тэр зүйл рүү ингээд чиглэдэг болсон юм болов уу гэж харсан. Тэнгүүд чи ингээд хамтрал үүсээд хүмүүс ингээд хоорондоо ингээд баг болоод ингээд тийм нэгдэл үүсчихэнгүүд харж байгаа зүйлээр маань саяхан үртэл тохиолдсон. Би бас энэ дээр нэг reel хийсэн. Зарим нь үтсэн байж магадгүй. Бид нар яагаад нэгдэж чадахгүй байна? Яагаад бид нар байнга алалцаад байт юм болоо гэд. Өмнөх дугаар дээр ч гэсэн яг энэ асуудлыг бас ингээл тухай ярилцсан. Тэгээд энэ дээр ч гэсэн гоё ярих юм шиг гоё хэсэдэх хөлтлөө. Тэгэд энэ дээр яг
Community building хийхийн хамгийн том давуу нь юу вэ? Яг ягаад сүлүүд ийшээ чиглээд цойлгсож гисэн яг энэ зүйлээ ингээд те араас энэ илүү зөв юм байна гэж харсан шалтгаан нь юу байв? А тэгээд ер нь ингээд хараад хахаар маш олон байдлаар ингэж бид нар ингээд хуваагддаг ч юм уу те нэг нэгтэй хамтал дээр байхгүй байгаа асуудлууд надад их байгаад байгаа юм болов уу гэж байгаа. Магадгүй өгөөч магадгүй та энэ дээр бас яг юу гэж бодож харж байна. За нэгдүгээр community-г яг залуучууд руу чиглэлж building хийхин тулд нөх хэрэгцээ асуудлыг тодорхойлох хэрэгтэй. Тэгээд ерөнхийдөө яг хувь хүнээс нь шалтгаалсан 16-аас 26 насны одоо залуучууд хүүхэд залуучуудын одоо гол асуудлууд нь бол өөрөөс нь шалтгаалсан нь ер нь зорилгоо нарийн тодорхойлж чадаагүй, ихтгэл үнэмшлээ олоогүй гэдэг судалгааны үр дүн гарсан анх эхэлж байхад. Тэгээд энэ нь болохоор ер нь юу хүсэж мөрөөдөж байгаагаа мэдхээс гадна тэрэндээ хүрэхийн тулд цахилгаан хоттойгоор ингээд road map замаа гаргаад тууштай хөтөлмөрлөх тухай ярьж байгаа. Тэгээ одоо ингээд годомж нь гараад эсвэл өөрсдийнхөө уухийнтай уулзах бүгдээр л нэг мөрөөдөлтэй одоо ингээд ийм амжилтанд хүрэхтэй ийм юм хийж бүтээх сая долларт болохоос хаваалал. А тэгтээ олимпийн авраг болно гэдэг ч юм уу те. А тэгтээ бид нэр яг энэ төрхийн тулд өдөр тутам хөтөлмөрлөж те цахилгаан хоттойгоор байж 100,000-аас дээш цагийг ин зарцуулж чадчихэ нөө гэвэл ер нь айгу эргэлзээтэй байгаа. Тэм учраас зорилгоо нарийн тодорхойлж чадаагүй гэдэг дүгнэлтэнд бид төрсөн. А нөгөө талаас гадаад орчны аягүй олон том том асуудал байгаа. Одоо боловсролын чанаргүй байдал бол одоо хамгийн том асуудал байгаа. Сая ковидтай холбоотой зөвхөн боловсролын чанаргүй байдал. Дээрээс нь нөгөө мэдээллийн замбраагүй байдал гээд асар их тем сенсац эсвэл entertainment контентууд гээд инфлюенсерийн нөлөөлөл аягүй өндөртөө. Тэгэл нийгмийн тэгш бос байдал аягүй олон асуудал байгаа. Тэгээ дээр нэмэх нь нөгөө залуучуудын байгууллагууд нус төрийн нөлөөлөлтөд холбоотойгоор бид хэд их ашгийг хамгаалж холбож зүг зүйл рүү чиглүүлж ажиллаж чадахгүй. Тэгээ энэ хэлбрээр бид нэр үргэлжлэх юм бол 5-10 жилийн дараа бид нар бүрэн бүрэлдэхүүнээр хөтөлбөрийн зах зээл дээр гарахад нийгэмд өөрчлөлтийг хийхтэй олон улсын түвшинд өрсөлдөх боломж аягүй бага юм байна гэж хараад тэгвэл энийг бид нар шийдэх ёстой юм нэг шийдлүүдийг хааж эхэлсэн. Тэгээд тэрний гол шийдэл нь бол ерөөсөө community building буюу залуучуудын хамт ажиллагааны хооронд нь дэмжих хэрэгтэй байна. А ингэснээр гурван шийдэл гарч ирж байгаа. Нэг нь бид нар асар урттай хоорондоо туршлага хуваалцах боломжтой. Тэр нь болохоор тэр дотор байгаа залуучуудаас хэн нэгэн бидний чадахгүй байгаа тэр замыг аль хэдийнэ туулаад үр дүнгээ гаргацсан явж байгаа. Тэгэхээр бид нар тэр хүмүүсээс үр дүнтэйгээр суралцаж чадах юм бол илүү урттай урагшлах боломжтой. А нөгөө талаас нь бид нар дотоодод ямар нэгэн өөрчлөлт төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд дандаа хамтрах шаардлагатай. Хамтарч иж бид нар ийм илүү төвлөрсөн илүү үр дүнтэй хүн төрөх боломжтой. А тэрнээс чи одоо нэг хүн нэг баг бол хизээч олон хүнийг төлөөлж тэр хүмүүс асуудлыг шийдэж чадахгүй. Тийм учраас аль болох юм нээлттэй тэгээ оролцоон дээр суурилсан хэлбрээр дэлхийн ер нь бүх хэмжээ трендүүд тийшээ чиглэж байгаа. За тэгээ хамгийн чухал нь бид нар олон улсын зах зээл дээр өрсөлдөж ичтэй дотоодын одоо өрсөлдөх чадвараа сайжруулж ичтэй бид нар үр дүнтэй амжилттай улсаараа бүгдээрээ баян чинэлэг сайхан баялагтай сэтгэл хөдлөл сэтгэл ханамж өндөртэй амьдрах боломжтой. Тэгэхийн тулд бидний суур өрсөлдөх гол зүйл бол ерөөсөө хамт ажиллагаа. Тийм учраас энэ гурван шийдлийг бид нар хараад community гэр нь бол илүү төлөхөө билдинг гэж хэлсэн. Цойлгсод хизээ дэлхийд гарах бай. Тэгээ одоохондоо бол бид хэд ер нь олон улсын түвшинд гарч байгаа Монгол одоо биднээс дэш үе юм бидний үеийн одоо спортоос эхэлж энэ жил олимпик болох гэж байгаа. Тэгээ бизнесийн салбарт аль хэдийн олон улсын зах зээл рүү мөрөө гаргасан компаниуд бас байгаа. Тэгээ бидний хувьд болохоор community-г 24 оныг дуустал билтэйгээд ер нь бол яг албан ёсоор салбар дундын тоглогч болж энэ хүмүүсийг холбох хэрэгтэй тийм одоо институц болё гэдэг зорилготой явж байгаа. А ингэснээр бид нар олон улсын зах зээл дээр гарч байгаа хүмүүсийг илүү хооронд нь дэмжиж уялдааны сайжруулах боломжтой. А тийм учраас бид нар одоохондоо бол өөрсдөө олон улсын зах зээл дээр гарахаас илүү тэндээ суралцъя, гарч байгаа хүмүүсийг сураар нь дэмжиж гэдэг зорилготой явж байгаа. Аа, nice. Түрүү хэлсэн залуучуудад тий асуудал байгаа нь зорилго нь ингээд тодорхойгүй тэрнийхээ төлөө ингээд явахгүй 10,000 цаг ингээд зориулж чадахгүй байгаа даа мөрчлөө. Бүгд амар тий багада. Тэгээд бүгд амар ер нь мөрөөдөмт хий гэж би бол боддоо. Яа тэгвэл ингээд тест сошиал ертөнц ингээд дэлхий ингээд хавтгаарцсан бүх мэдээлэл ингээд уцнаасаа ингээд те харж байгаа. Оо ингээд гой гой зүйлсээ дараа л оо би юм болно гэж бодож мөрөөдөхөөс өөр яг түрүүний хэлсэн те зорилгоо яг оновчтой төлөж чадахгүй. Тэгээ 2024 он болчлоо. Шинэ он болохоор тэгээл бүгд л шинэ он шинэ бие төр гэж ингээд те. Тэний хадлаа ингээд хичээж бичээл тэгснээ тэр нь 7 оны дараа ч юм уу тэгээл марцдаг ч юм уу те. За за боли боли гэл тиймэрхүү асуудлууд маш их гарч байгаа шиг санагдаж байгаа. Тэгээд яг энэ зүйл болоод байгаа яг зорилго дээр ингээд
бүгд жил болгон өөр өөр дуудлага яриад мэдтэй. Магадгүй жил болгон би англи хэл сурна гэснээ. Англи хэл сураагүй байдаг ч юм уу. Тиймэрхүү хүсэл нас төгтөд маш их байгаад байгаагийн асуудал нь яг юу юм бол зорилгоо бодит гаргаж чадахгүй байгаа дээр асуудал байгаа юм нүү гэж биний хувьд бол зөвхөн харж байгаа. Магадгүй 12 3-той гэж яж а би ингэ гэдэг тийм том зорилго дээр тэгээд шамтрах зүйлсүүдэн доороо өсөж байгаа юм. Таны үед тэри бодлоо. Тийм миний хувьд болохоор ер нь ихтгэл өнөмшил боёо өөрийнхөө ер нь амьдралынхаа зорилго утга учирыг шууд нэгсэрэл олоод тэ айгүй том өрөөдөл төвшүүлж чадахгүй тийм учраас орлогыг тасралтгүй гаргаж ийж тэ тасралтгүй суралцж ийж илүү бодтой нарийн тэгээд өдөр тутам өөрт нь урам зориг өгдөг тийм зүйл болох боломжтой. Тэгэхээр одоо бид тэд нөгөө нэг сошиал дээрээс хараад айгүй олон боломжууд их хараад шууд богино хугацаанд тэрийг хүсгээс илүү гэрээний даалгавраа айгүй сайн хийгээд тэгээд өөртөө байгаа юмдаа бас сэтгэл хангалуун байгаад тэгээд тэрнээс илүү юм бүтээхийн төлөө тэр ихтгэл найдвар алдахгүйгээр тууштай л явах хэрэгтэй. Тэгээд нөгөө талдаа нөгөө богино хугацааны амьдрал бол нөгөө марафон энтер гэж ярьдаг шүү дээ. Богино хугацааны жижиг юмнуудыг бид ингээ хараад тэрийг дуурайж тэрийг авах гэж хичээхээс илүү зүгээр өөрийнхөө ихтгэл өнөмсөл дээр сурлаад хийх хэрэгтэй юм а тууштай их юм бол тэрний үр дүн бол заавал гарна л гэж бодлоо. Одоо яг ингэ залуучууд те шинэ үеийнхэн жинзээч өтер гэж ингээ ярьж байгаа. Яг энэ үеийн хүмүүсд залуучуудад яг ямар асуудал байгаа гэдэг зорилгоос өөрөөр ер нь яг асуудал бас тулгарч байгаа. Хамгийн том асуудал энэ үед ийм асуудал байна да гэж харж байгаа. Цойлгостэй харж байгаа. Таны харж байгаа ер нь юу вэ? Ер нь бол бид хэд нэг хэд хэдэн судалгаанууд хийж үтсэн. Тэгэл одоо боловсралтай холбоотойгоор эсвэл одоо хөдөлмөр эрхлэлттэй холбоотойгоор тэ ажлын байрны дээр залуучуудад яг ямар асуудал, ямар хүлээлт байна энэ төр гэдэгтэй холбоотойгоор судалж үтсэн. Тэгэ дийлийнх нь болохоор ер нь бол нөгөө амьдралын хүчлэгтэй холбоотойгоор хүн болгонд толгомдож байгаа асуудлууд байгаа. Тэгэ эндээс дийлийнх одоо хамгийн их нөлөөлөл өндөртэй байгаа нь ер нь жоохон нийгмийн тэгш бус байдалтай холбоотой асуудал илүү өндөр байна уу гэдэг юу байгаа. Хувь хүн талаас бол бид нар маш олон ингээ боломжууд байгаа. Гэхдээ энэ дундаас ингээ бүгднгийн нөгөө shiny object-ууд гэдэг шиг бүгднгийн туршиж үзэх гээд эсвэл хин нэг дуурайх гэж явж байгаад илүү их алтаа гарах одоо хандлагатай байна уу гэдэг тийм юмтай л харж байгаа. Тэгэхээр ер нь бол бид нар энэ дундаас өөрийнхөө хийх ёстой амыг олоод тэ тэрэн дээрээ ижил нэг сонирхлын үлгэхтэй одоо community найзууд хүрээлэлээ үсгээд тэгээ хамтдаа урагшаа явах нь л чухал нэг шийдэл нь л гэж бодож байна. Тэр үс яг хүнийс ингээ даган дуурайдаг гээд тэр яг магадгүй юу гэж санагдсан надаа. Өмнө магадгүй биднээс өмнөх үеийн хүмүүсүүд маань тэр үеэрээ баг магадгүй жүжигчин болохыг хүсдэг байсан. Тэгсэн чинь одоо яг ингээд өөрийнхөө үеийн хүмүүсүүдийн ингээд гарангууд бүгд те гримикс ч юм уу, түшиг ч юм уу, чайми ч юм уу те илүү контент хийхийг ингээд хүсээд байгаа. Тэгээ цойлгцож гисэн ингээд маш олон гоё гоё сонирхолтой контентуудаар ингээд хүмүүст илүү гоё мэдээллүүдийг өгж байгаа. Магадгүй ингээд сонир шиг ингээд хэдэн зуун мянган имиж ингээд мэдээлэл өгдсөн бол маш удахтай. Тэнгүүд ягаад илүү гоё контент руу өсвөр насныхан ч юм уу залуучууд илүү ороод байна. Тэр нь ягаад сонирхол татаад байна? Цойлгцож гэсэн яг энэ контент дээр юу гэж харж байна? Тэгээ таас энэ дээр надтай санал хэлж чинь өмнө үеийнхэн бол бүндэр байгаа жүжигчин болый гэж бодоал те. Тим тренд гэсэн бол энэ жилийн энэ жил хэрхэн ч ашиг энэ үеийн хүмүүс болохоор илүү контент креатор болмоор хөт. Би чам байлмаар. Тэр нь бол тиймгүй нэг үе үеийн тим трендүүд бол байгаа. Тухайн цаг үетэйгээ холбоотойгоор тэгэхээр одоо бидний хувьд л нэг фрилансер тэгээ гиг экономитэй холбоотойгоор дижитал номадуудаас ахвалал ингээ трендүүд бол айгүй их хувраад тэгээ одоо ажлын цагт баригдахгүй ажиллахаас ахвалал контент бүтээгчлөөс ахвалаад маш олон боломжууд нэлттэй байгаа нь өөрөө бас боломж давуу тал ч гэсэн мосул тал бас айгүй өндөртэй байгаа нь ер нь бол харагдаад байгаа. Тэгэхээр одоо бидний хувьд л чиний гол нэрийн асуулт нь юу вэ? Зүгээр сэтгэл тэг яг л яг юу гэж ер нь харж байна. Яг энэ контент креатор дээр цойлгсд ингэж хүргэж байгаа. Тэг ингээ ер нь хүүхдэд контент креатор болохыг хүсэж байгаа. Энэ дээр зөв таны яг бодол юу байна? Тэгээд бас яг контент цойлгсож гэсэн бас өөр юм гэсэн контент ингэ үүсгээд хүмүүст ингэ төгөөгөө явж болохоор ер нь тэр яг зөв зүйл үү? Ер нь хүн болгоо яг контент бүтээгч болох нь бас зөв үү гэдэг асуудал гарч ирдэг. Яг тэгвэл яг магадгүй өмнө ингээ за зарим нь хүмүүсд нь гоё контент хийж болно. Зарим нь хийхгүй гэж болно. Өөрийнхөө сонирхол гэж боддог юм бол одоо ол илүү яг хүн болгон хийжээж хийсэн бүх зүйлийг амжилттай боллоход контент гэдэг зүйл
туслаад байгаа юм шиг. Магадгүй хүн амьдрахын тулд бас хэрэгтэй гэдэг шиг ямар нэгэн зүйлийг амжилттай болохын тулд тэр контент гэдэг зүйл хэрэгтэй байгаа юм болов гэдэг зүйл миний санаа бол тийм байна. Тэнгүүд таны бас бодлыг юу вэ? Яг контент талаас болохоор яг чиний хэлдгээр нөх хүн болгон контент бүтээгчд болоод Монголын энэ медиа зах зээл дээр контент нь эрэлтээсээ илүү их нийлүүлэлттэй. Тэгээд асар их контентууд байгаа. Тэгээд энэ дотроос бид нэгдүгээр нь хэрэгцээтэй мэдээлэл олж авах ур чадвар. Хоёрт нь болохоор энэ дундуур ямар контент сайн авч байна гэхээр бид хэдийн судалгаагаар дээрэс нь энэ Canon од медиа трендийн судалгаануудаас харахад authentic relevant гэдэг хоёр л юм байгаа. Яг жинхэнэ бодтой үнэн байх хэвээр. Тэгвэл одоо ингээд сошиал дээр хотлоо юмнуудыг бол бид шууд хараал мэддэг тийм. Нэг сонин сонин мэдрэмж өгдөг байгаа тийм. А хоёрдугаар нь болохоор relevant буюу тухайн үзэгчтэй хамааралтай байх гэдэг хоёр шаардлагаа ил ер нь бол хангацсан контентуу сайн авч яах гэдэг үзүүлэлтүүд байгаа. А нөгөө талаас нь бүр цаана нөгөө хувь хүний брендинг, компани бүтээгдэхүүн, national branding дээр бол тухайн хэрэглэгчийн үнэт зүйл эсвэл нийгмийн асуудлыг шийдэхэд чиглэсэн хэлбэрээр контентыг бүтээх нь ер нь илүү оновчтой гэдэг л трендүүд байгаа. Тэгэхээр бид нар бүгдээрээ контент бүтээх боломжтой. А тэгтээ тэндээс ялгараад хүн хэрэгтэй юм хийгээд амьдралд нөлөөлөхийн тулд тэр шаардлагуудыг хангах хэрэгтэй гэдэг л юм харагдаад байна. А тэгээ энэний цаана болохоор чиний сайн нэг хамгийн ихэнд хэлсэн чинь том сэдв байна л да. Одоо бидний үеийнхэн өмнөх үеийнхэн гэж нэг үе орондын ялгааг ярихаас илүүтэй тэрний цаа зорилго нь болохоор бид нар хоорондоо хамтарч ажиллах хэрэгтэй. А нөгөө талаасаа зүйл төрсөн нь өмнөх үеэс илүү мундаг гэсэн үг биш. Өмнө нь төрсөн зүйлээс илүү сайн гэсэн үгээс биш тэ. Тэгэхээр энэ доктор ингээ маш олон төрлийн хүмүүс байгаа учраас хин нэлээд их юм бүтээсэн, хин нэлээд инновацыг нэвтрүүлсэн тэ. Хин нэлээд нөө автаан л шинэ үе, шинэ сэтгэлгээтэй гэсэн. Тэгэхээр ер нь бол бид хэдийн одоогийн түгэнэл дээр нөгөө Gen Z XY гэж ялгааг хит гаргахаас илүү зүгээр эдрийг ойлгоод үй дотор нь ч гэсэн ялгаатай байдлуудыг гаргаад таа ийм төрлийн олон залгууд байна. Тэгвэл бид нэр хоорондоо яаж хамтарч ажиллаж болох вэ? Хамгийн гол нь өмнөхөөсөө мундаг илүү сайн байх бидний гол шийдэл бол ерөөсөө л хин илүү их инновацыг бүтээсэн. Тэ сэтгэлгээний хувьд хин илүү өөр байгаа юм би гэдэг нь л амарч чухал юм шиг харагдаад байна. Тэгвэл бол одоо ингэ боддоор харахаар сошиал дээр ингээл маш олон төрлийн төвшин ингээл Gen Z гэл тэрнийгээ сүулдэг бүр ингээд хашрах хэмжээнд очичод байгаа шүү дээ. Тэнгүүд би тэдээс илүү мундаг төвшинээ тэр ярьж байгаа юм мэддэг дараахан хүмүүс маш олон байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн үе хорондын ялгаа гэхээс илүү сэтгэлгээтэй шууд холбоотой. А нөгөө талаас олон улсын нөгөө VJ-сээрээс хавуулаад том брендинг трендүүдийг персоногоор нь тодорхойлдог байгууллагын судалгаагаар хүний насаас нь илүү зөв сэтгэлгээгээр нэг ангилдаг болсон. Тэгэхээр нас газар зүүн байршлаас үл хамааран бид нар ихтгэл үнэмшил сэтгэлгээгээр ялгаатай байгаа учраас контентын зах зээл үе хоорондын ялгаа ч гэсэн ер нь тэр тал руу явж яах гэж чараад. Тэгэхээр энэ дэр заавал нэг амар би джинзи альфа би джинзи болохоор би бумрээс илүү би бумр болохоор джинзигээс илүү их мэдж байгаа. Надад илүү их experience байгаа гэдэг бол ер нь бол нэг тийм буруу ойлголт тэрийг нэг тэгээд ах биш яг илүү яаж илүү хамтдаа ингэж хамтрах уу community building хийх үгээ. Тэгвэл тэр болохоо нөгөө одоо ер нь технологийн өсөлттэй л шууд холбоотой юм л. Нилээ ингэ нарийн судлаад үцхэд тэгээд бүгд ингэ дэлхийд аваад нэг мэдээллүүдийг авч байгаа. А тэгвэл нөгөө талаасаа сая 3 жилийн өмнө нөгөө SICA-гаас хийсэн судалгаагаар Монгол хүний зан төлөв үе хоорондын ялгаа гэж судалгаа хийсэн. Тэрэн дээр болохоор олон улсын Gen Z, Монголын Gen Z хоёр өөр байна гэдэг нь судалгаагаар баталсан байгаа. Тэр тухай гоё та дэлгэрэнгүй яриа. Тэрийг таад бас шууд таагаад үцх юм бол нөгөө судалгааных нь үр дүн нээлттэй байгаа. Тэгээд бид хэдийг болохоор Gen Z ихээс илүү шинэ үеийнхэн гэж нэрлсэн байсан. Тэгэхээр социалист үеийнхэн, шинэ үеийнхэн, шилжилтийн үеийнхэн гэдэг Монголын тэр үе хоорондын ялгаа гаргасан юмс. Тэгэхээр тэр ялгааг бид нэр оновчтой гаргах тусмаа сайн тэр нөгөө generation gap-ыг илүү бууруулад хоорондоо үр дүнтэй хамтарч ажиллах боломжтой. А цаашдаа бүр дэлгэрүүлээд нарийн судалгаануудыг хийх гэсэн боломжтой. За ер нь яг community building хийхээ хамгийн эхний алхам ер нь яг юу вэ? Магадгүй өөр хин нэг үзэж байгаа хүмүүсүүд яг энэ зүйл дээр бид нар тэгвэл хамтруулал амжилт дүрх юм байна. Тэр ямар нэгэн зүйл хийх хүсэл тэмүүлэлийн хадвалд хамтрах хэрэгтэйгээ ойлгочлоо. Тэнгүүд эхний алхам яг яаж энэ дээр хамгийн ашигтайгаар үр дүнгуудын зөв гаргах вэ? Тэхинд болж ер нь зорилгоо л айгүй оновчтой тодорхойлж харах хэрэгтэй. Тэгээд юу хүсэж байгаагаа мэдчихвэл тэ тэрнтэйг адилхан залуучууд хүрээлэлд өөрөө очиж нэгдэх эсвэл үүсэх хэлбэрээр эхэлж болно. А тэгээ нэмээ хэлбэр нь юу ч гэж болно. Заавал ингээд амар том сувг үүсгээл тэгээ 50-100 мянган залуучуудыг нөлөөлөхөөс илүү 10 хүний хүрээлэлч гэсэн community-ийн нэг хэлбэр бид нар улсаараа нэг community тэ. А тэгэхээр тэрийг зангиддаг тэр эхлэл амин сүмсэн болохоор философи нь үзэл санаа нь зорилго нь үнэт зүйл нь.
Тэгэхээр энийгээ оновчтой гаргаж чадах юм бол хамтдаа ингээ бүтээгээд оролцоон дээр суллаад энэ нь л амжих боломжтой. Тэг эхлэх цаг нь айгүй жижиг юмнаас эхэлдэг санагдсан. Тэг бид эдлээхээр анх саяхан шиг ингээ амар том асуудлуудыг судалгаагаар гаргасан ч гэсэн тэгвэл бид нар ковидын үе юмсан. Тэгвэл бид нар өөрсдөө контент бүтээгээд цахимаар ингээ нөлөөлж эхлэх хэрэгтэй юм байна. Social community үүсгээгээд Facebook дээр анх Zee Family гэдэг group нээгээд тэгээд тэрэн дотор контентоо оруулж эхэлсэн. Тэгээд яг чамтай адилхан ингээл эхлэхдээ би тэр нэг дизайн хийж мэдгүй, кану бодлож аваад тэгээд доороос нь эхлээл анх бүтэж эхэлчихсэн. А одоо бол манай групп нэг 77 мянган мембертэй. Бид тест сошиал дээр нэг 300 гаруй мянган залуучууд нөлөөлдөг болцсон байгаа. Эхлэхдээ болохоор ингээд тэр хүн өөрөө ямар төвшин тохоос үл хамааран зориг үнэт зүйлэн зүв байх юм бол ингээд органикли томорч байгаа юм байна гэж харсан. Найс. Хамт энэ цойлогсдоос явуулж байгаа зүйлсүүд илүү хамгийн бас яг одоо үед маш инновацлог байж чадж байгаа зүйлүүд ээ. Нэг гэж би ч гэсэн харж байгаа, үзэж байгаа хүмүүсүүд тэгээ цойлогсдын энэ төр community байдаг хүмүүсүүд ч гэсэн тэгж удаа. Яагаад гэвэл илүү шинэлэг ивэнтүүд, гоё шинэлэг тэг бид нар яга заавал сошиал ертөнцөөс ингээл хэрэггүй хэрэггүй мэдээлэлүүд өгөхөөс илүү бид нар бас илүү маш гоё товчхон байдлаар, маш сонирхолтой байдлаар Facebook, Instagram-аар Юуны хийгэл яг өсвөр насны дээр яг шинэ үе гэж одоо хэлээд байгаа хүмүүс ингээд дагаад ингээд фоловлж байгаа. Тэгэд надад нэг зүйл би саяхан яг өөрийнхөө юу хүмүүстэд бяцхан судалгаа явуулаад тэр нь болохоор төрөн бас ялсан боловсролын тэгш бос байдал гэдээ яг тэгвэл боловсрол гэдэг зүйл бас маш чухал болчих жоо боловсролын тэгш бос гэдэг хотын төвд сурдаг хүүхэд тэгээ хөдөө сурдаг хүүхэд ингээд суманд сурдаг хүүхдүүд ингээд өөр өөр ингээд боловсролын тэгш бос байдал амар их гараад байна гэдэг. Тэгэд миний авсан судалгаа юу байсан бэ гэхээр Танаар сургуульд ингээ өглөө 8 цаг сэрээ явахдаа өөрийнхөө ингээ хүслээрээ те явдггүй эсвэл ямар нэгэн таск даалгавар биелүүлж байгаа юм шиг явдггүй гэдгсэн байсан чи 70% таск дээр саллаа өгөөд даалгавар биелүүлж байгаа юм шиг гэдэг байсан. Тэгэхээр надад энэний хариултыг би мэдэхгүй байна. Яг жинзэгийн те шид үегээд одоо бидний энэ үе яг өсвөр насны хүүхдүүдийн сурах арга барилын сургуульд явах муу юм болов? Яагаад гэвэл тийм олон хувь нь гэж зүгээр даалгавар шиг бид нар очиод байгаа. Цөөхөө хэдэв юм. Манай нэг нэг манай найз зөвхөн манай болохоор би сургууль дээр очих даачаар байлтай. Тэгээд тэр гихвэл шлээ тэмүрхэн зүсээр тарагдсан. Тэгээд ер нь яг энэ шинэ үеийнхний сурах арга барил нь тэр санал дээр суугаад самбарын багшаа ярьж байгаа 40 минут сонсох буу юм болов. Эсвэл яг энэ дээр гоё инновацлог байдал нь юу гэж харж байгаа бол юу бол гэдгийг танаас асуухыг хүсэж байна. Тэр амар том сэдэв байна. Ер нь бол миний итгэл үнэмшлэр бол бид нар яг энэ боловсролын салбарыг бүтэн шинжлэх реформыг шаардлагатай гэдэг дээр бол ер нь санал нэгдээд байгаа. А тэгээ энэ нь болохоор зөвхөн нөгөө багшийн заах арга барилаас гадна тэ заах арга зүгээс гадна багшийн боловсруучин бэлтэх тэдний цалин сургуулийн орчин тэгээд сургуультаас урчаад хичээлийн дараах тэр хүний одоо гэр бүлийнх нь ямар төвшөнд амьдртгаас ахвалаад бүх юм нь нийлээд тэгээд бид нарын одоо 10 жил их сургуулийн тэр чанар бүрдэж байгаа. Тэгээд нөгөөрөө бид нар нөгөө сая PISA-гаас судалгаа хийсэн байсан тэ 10 жилийн хүүхдүүд их сургуулийн оюутнууд бид нар бүгдээрээ ингээд үзүүлэлтээр аюу хаан явж байгаа нь харагдаж байгаа. Тэгэхээр шийдэл нь бол ерөөсөө тэрнээс тэр сэдвээс илүүтэй бидэд өөрсдөө бас энэ технологи болон энэ нэлттэй орчин нөхцөлийг ашиглаад хилээ сайн сураад хэрэгтэй мэдээллийг зөв авч чаддаг байх юм бол контентууд бол хязгааргүй нэлттэйгээр үнцэнтэйгээр байгаа гэж бол харж байгаа. Тэгээд орон нутгад ч гэсэн ер нь интернэтэд холбогдсон. Тэргээр бол бид нараас олон улсын түвшинд аюу өндөрт явж байгаа юм бол манай улсын хувьд бол тэгэхээр хинэг нэг хүлээхгүйгээр те аль болох өөртөө өөр өөртөө эзэн болоод багасаа явах нь бол одоогийн нөхцөлд цорын ганц шийдэл байх гэж би хараад байгаа. Харин тийм бах те яг утаагүй болохыг хүлээгээд байвал өөрчлөгдөх гэдэг бол масар их хугацаа, төгжээгүй болохыг хүлээгээд байвал асар их хугацаа. Юм тийм байлаа. Яг асуудлууд дээр ч гэсэн би бас яг саяхан тэгж бодоод өөртөө ер нь бас алхам хийгээд тэгвэл яг хөв үн дээрээ маш гоё хариулт. Би яасан гэхдээ нөгөө талаас бас бидэд нөгөө сургуультай ч гэсэн санал хүсэлтээ илэрхийлж явах хэрэгтэй тийм. Яаж сайжруулах вэ? Та хэд юу хийж байна? Трендер бол нөгөө геймификейшнээс ахууллаад тоглоом дээр суурилсан мөрлсөн гэл айгүй олон гоё тренд зах харагцунууд бол байгаа. Тэгэхээр тэрийгээ та хадас багш нартаа тийм сургуультай бид нар ч гэсэн одоо залуучуудын хувьд улсдаа ч гэсэн ингэ илэрхийлвэл энэ нийлүү ингээм хамтдаа хөгчгд оролцоон дээр сурсан хэлбэрээр сайн байх бах гэж харж байгаа. А тэгтээ нөгөө талаас бодит байдлаас айгүй хэцүү л байгаа л да. Яагаад гэвэл сошиал дээр бидэд ингээ харахад одоо юм интерактив богино контентууд амар тренд болж байна те. Тэгээ инфлюенсерүүд, контент креаторуудын тоо нэмэгдэж байна. А тэгэнгүүт унших соёл цаана алдагдаад бид нарын үеийнхэн хүүхдүүдтэй цаашаа ингээд тэгвэл яагаад юм бага энэ нь яг найдвартай юм уугүй юу те. Цаана ингээд бичсэн текстүүд нь яг ямар их сурвалж дээр байгаа энэ төр гэл хагаад явах юм бол
хайхгүй байгаа даахгүй юм л тэр контент нь ч Монгол хамгаалттай сан алга нөгөө талаас нь тэр соёлын ч алдагдаад тэгэхээр бидэд одоо ингээл нэг инфлюенсер гарч ирэл ламбоонод бүгдээр ингээхэд л тэр нь гоё санагдах төвшөнд байж ивэл бидэд бол бүнд бас болоог байна л гэсэн үг байгаа даахгүй тань харин тэр тэгтээ надад жоохон харамсалтай санагдсан бүхэл бүтэн тийм олон хүмүүс таск дээр дараад зүгээр даалгавар бэлэлж байгаа шиг санагддаг гэх тэгэхээр тэр буруу юм аа хүчээр нэг юм дарамттай хэлгээд байгаа. Тэр PISA-гийн судалгаагаар нэг 10 жилийнхэн дээр бас нэг сонирхолтой гарсан юм. Одоо хувийн сургууль, улсын сургууль гэдэг юм штэ. Хотын захих ч юм уу те. За хувийн улсынх гэдэг. Тэнгүүд хувийн сургууль өндөр төлбөр төрсөн хүүхэд нь сайн болж ийн гэж хэлэхгүй байгаа юм. Шийдэл нь болохоор эцэг их нь тэр хүүхдэд хэрэг цаг зарцуулж байгаа самаарат байна. Тэнгүүд улсын сургууль байгаад эцэг их нь сайн ажиллах юм бол бүр илүү үр дүнтэй байх боломжтой байгаад байгаа. А яагаад юм байна гэсэн чинь боловсролын тэгш бус байдал өвчтэн. Тэрний чинь яг гарч байгаа шалтгаан нь гэсэн чинь анги танхим дотор биш. Хичээлээ тараад юу хийж байгаагаас нь хамаарч байна гэдэг юм. Тэгэхээр одоо чи бол ингээл тараал те өөрийгөө хөгжүүлээл олон хүмүүстэй шууд холбогдтоол хүссэн үнээсээ ингээл зөвлөгөө авч байгаа бол бусдын дэгеж чадахгүй. Тэгэл гэрте очингууд те ус аваал. Тэнгүүд бид гэдэг явдлахаар юу хүлэн зөвшөөрөх хэрэгтэй вэ гэхээр дотроо юм амар ялгаатай олон хүмүүс байна гэдгийг эхлээд ойлгох хэрэгтэй байна. Одоо баян атуу гэж байна, дунд төвшних гэж байна, тэ хот хөтөө гэж байна, улсын хувих гэж байна. Тэгээд насаараа ингээд бид нар өөр байна, боловсролын төвшнөр өөр байна, эцэг эхээсээ хамаарад өөр байна, тэ. Тэнгүүд бүгдээрээ өөр өөр гэдгийг эхлээд ойлгочоод тэгээд нэг нэгэнтэйгээ яаж ойлтаатай харьцах уу гэдгийг шидэх бол өөрөө ингээд нэг гоё төсөлттэй, тэг өөрөө нэг нөхцөл байдалтай байнгүтэй бусад хүмүүсийг шүүмжлэх тахна. Тэгэл бургалтж байгаа юм байна. Бусдахгүй л алхчих жоо. Тэгээд бид нар үе дотроо юм байгаатай адилхан дээшээ доош үеийнхэн ч гэсэн адилхан байгаа даахгүй. Тэ бас амар ялгаатай. Бид нараас одоо 30 жилийн өмнө гэхэд л социализмын үед бол шал өөр байсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсийн сэтгэлгээ бидний сэтгэлгээ хоёр өөр учраас ярилцаж ойлголцож юу хүсэж байгаагаа илэрхийлж тэ сонсож явах нь л ер нь эцэг шийдэл. Гэтэл 15 жилийн өмнө гэхэд л амар өөр байсан юм шүү дээ. Монгол. Би бас сайн мэдгүй л дээ. Гэтэл өөр байсан гэдэгт бол тийм би бас 15 жилийн өмнө төрөө удаагүй нэг хөлтмөлд ороод явж исэн. Тийм байна. Тэгэхээр энэ яг амар том зүйл болоод байна л да. Энэ дээр яг ингээд өнөө маргааштай ингээд шийдэл гаргах чихээр хэцүү. Гэтэл нөгөө талаас бид тэтэд хугацаа асаагүй байгаа юм. Зүгээр бид одоо ингээд цолгсчиг 20 он ихлүүлсэн гэж байгаа шүү дээ. Гэтэл цаад нөгөө амин сүнсийн бас амлиусан нэг оролцогч тал нь манай зөвлөх баг экспертууд байхгүй юм. Энд болохоор яг салбар салбарын мэрэгжлийн том хүмүүс байгаа. Тэгээ тэр хүмүүстэй бид нэр ярилцаад ойлгож ийж үрд үн ажлаа хийгүү тэл үрд үн өндөртэй байгаа. Тэнгүү тэн дээрээс бид нэг хараад үгэн тэгэхэд хугацаа бол бид нарт бас айгүй байгаа юм. Эдийн засгийн хөсөл байдал хоёр хөршийн хамааралтай. Тэгэл одоо хятад хилээ хахад бид нар улсаараа дампуурах хэмжээнд артлаас ингээл сая эсч мөчтэй бензин ингээл тэнгүүд бүгдээр ингээл хэцүү хүнд байдалд орж байгаа шээ. Тэгэхээр бид нар эндээс хурдан гарахын тулд бүгдээрээ баяж хэрэгтэй байхгүй. Дундад цалин бид нар ингээл нэг сарын 1500 га. Тэгээ олон улстай харьцуулах асар баг. Тэгээ ийм хэлбэрээр бид нар байх юм бол хүмүүсийн герман дорох магадлал өндөр. Тэгэл одоо дайм болвол манайх бол ямар ч өрсөлдөх боломжгүй. Орс, Украин, Хятад, Тайван гэл тэ. Тэгэхээр нэг 30 жил 40 жилийн дараа ихэд бид нар бүгдээрээ баямдлах бол болохгүй. А одоо бол Монгол тасар цөөхөн л баян байгаа даа шүү дээ. Харин тэгээд бас харж байгаа зүйл нь ялхаа нь урлан холдоод байгаа юм шиг санагдаад. Баян хүмүүсүүд нь бүр хитгэхий баян болоод юм уу? Эсвэл ядан хүмүүсүүд нь ингээл улам ингээл тийм болоод байгаа зүйлсээ харагдаад. Гэхдээ бид нар гарц байгаа. Гарц нь болохоор хоорондоо бид нар хамтрах хэрэгтэй. Нөгөө талаас олон гадагшаа яваад туршлага хуримтлуулаад тэгээд тэндээсээ эргэж ирээд эх орноо хөгжүүлэх төвнөөр оруулах хэрэгтэй. Эсвэл эндээсээ ажиллаад олон улсын түвшний цалин авах хэрэгтэй. Авах боломжтой гэдэг ч юм уу те. Амар олон боломжууд байгаа. Тэгэхээр энийг бид нар яаж харж бүгдээр нь нэг зорилготой болох уу гэдэг нь амар чухал байна. А цойлгосчсан гол зорилго болохоор бид нар эхлээд нэгдүгээрт ингээ нэгдэх хэрэгтэй байна. Хоёрт нь нэгдсэн зорилготой болох хэрэгтэй байна. Олон улс руу чиглэлсэн. А тэгээд энэ дээрээ сурлаад бид нар үр дүнтэй нэгдсэн стратегтээр хамтарч ажиллаж чадах юм бол илүү үр дүнтэй ажиллах юм аа гэж хараад. Тэрнээс бид нар нэг нэгээрээ явал боломж аягүй ч. Харин тэгтээ яг ингээд тэр нь хэцүү ингээд жижигхэн юм дээр хүртэл ингээд хамтарч чадахгүй байгаа даа асуудлууд амар их гараад идэмлэж байна. Одоо заахгүй ингээд Монголд байгаа гой
яг community-д юу байвал за түрүүн яг миний өмнөх подкастаар орсон. За зөвлөлүүд байгаа. Зөндөө олон зөвлөлүүд. Тэр зөвлөлүүд нөхдөл хоорондоо ямар нэгэн байдлаар өмнө хамтарч үйл ажиллагаа итер хийж байгаагүй нэг зорилгын төлөө магадгүй таван тусдаа зөвлөлд яг зөвлөл байгаа нь өөр өөртэйг гэсэн даваатлууд байгаа. А гэхдээ магадгүй нэг 2-3 тохиолдолд бүнт хамтарч исэн бол хамаагүй өөр өөр том том яг хүүхдүүдэд чиглэлсэн үнц хинтэй зөвлөлүүдийг өгч чадах байсан бах та гэж би яг тэр яриа хийж байгаа харамсаа бодоо ичсэн. Тэгэхээр энэ бол ер нь бүх төвшөндөө л юм шиг байна гэж би анаад байгаа. Тэр бидэд одоо энд байгаа биллууга яаж хин нэлээд том цусм хуваая гэж харахаас илүү яаж энэгээ томруулах уу гэдэг нь л гол бодох хэрэгтэй юм байна. Тэгэхээр өөр өөрсөндөө байгаа нөөцөд байгаа боломжуудаа нийлүүлээд илүү томруулах хэрэгтэй л боломж байна. Бүнт байгаа том ялуу хийгээдтэй байна. Харин тийм яг иймэрхүү зүйлсүүд. Ер нь яг зашил үеийнхаа бидний асуудлуудаа ер нь бол иймэрхүү байгаа юм байна. Боломжууд гарцсанаас тийм байгаа юм байна. Гэхдээ таны хувьд яг шинэ үеийн хүмүүс дээр ингээд харж байгаа зүйлсүүд дээр ааш нэрэ ингэждэгч болоосой доо. Стрессдэг зүйл юу вэ? Би ч бас өөрөө шинэ үеийн хүмүүс гэж бодоод байна шүү дээ. Тий. Бид итгэжじゃん. Ер нь бол ингээд бүгдэрэг нэг юм шүү дээ. Тэгэл өөрийнхөө зүг гэж бодож байгаа юм дээр хичээгээл явж байгаа. Тэгээ асуудалтай юмнууд олон байдаг ч гэсэн яаж шийдэх үү гэдгээ бид нэг ивентер контентоор хийж байгаамаар илэрхийлэхийг хүсдэг. Аа тэгээ одоо бол бид нар одоо бидний 95-аас 2010 оны хооронд төрсэн шинэ үеийнхэн гэж нэрлэгдэт байгаа хүмүүс өнгөрсөн жилийн MMC-ийн судалгаагаар эдийн засгийн идэвхтэй хүн амын 4-1 байгаа. А 26 он гэхэд болохоор Баккензигийн судалгаагаар худалдааны салбарын гол худалдаа авчид болоод тэгээ нийгэм эдийн засаг улс төр байгаль орчин боловсрол гэдэг бүх салбаруудад хамгийн өндөр нөлөөлөлттэй үе ирж байгаа. А тэгэхээр бидэд одоо ингээд оролцох нөлөөлөх аюул өндөртэй үе дээрээ энийг мэдээд ухамсарлаад тэгээ би бинтэйгээ үр дүнтэй хамтарч ажиллаад явхын тулд аюул жохол гэж боддог. Тэгэхээр хамгийн гол зүйл бид нар өөрсдөө болоогүй гэж бодоод байгаа. Тэгтээ нөгөө талаас бас болоог байгаа тийм. Тэгтээ энэ хоёрын дундуур бид нэр оролцоотой тэгээ тасралтгүй суралцаж хамтарч явах нь л чухал гэж хараад байна. Ань тэгэхээр өнөөдрийн ер нь бол ярианы хамгийн чухал зүйл бол хамтрал байгаад байна шүү дээ. Бид нар хамтарч чадахгүйгээс болоод амар олон зүйлсүүдийг алдаад байгаа. Зүгээр би ярих шаардлагагүй бүгд л тийм мэдчихэж байгаа шүү дээ энэ дээр. Тэгвэл хамтрахын тулд гоё community building хийхтэй. Ань яг сүүлийн үед ингээд харж байгаагаар ингээд community building хийж байгаа зүйлсүүд илүү амжилттай байгаа. Би энэ чэрээс бас нэг зүйлийг тодруулж асуумаар байна. Мод хүүхдүүд community building ингээд байгууллаа. Тодорхой хэмжээнд заа нэг ихний байдлаар 10 хүн ингээд хамтдаа ингээд суучлаа. Тэнд заавал өдөрдөгч за магадгүй дид өдөрдөгч ч юм уу. За тим юмний дарга, им юмний дарга, хачи одоо л чиг шүү шүү гэдэг зүйл байх хэрэгтэй. Ямар юунаас л хамаарна community гэсэн. Аа тэгтээ ерөөхдөө бид тэд бүгдээрээ л мэдчихэж байгаа шүү дээ. Бидний хувьд бол нэг тийм дарга, тэргүүн те тийм юмнаас ер нь жоохон юм хол хөндөй, жоохон крен санагддаг те. Аа тэрний оронд багийн ахлагч бид нар ч гэсэн дотроо багийн ахлагч гэж явдаг. Тэгээд энэ төвлөрсөн бас бүтц те. Тим бейсд хэлбэрээр явдаг. Тэнгүүд хамтдаа шийддэг, бүгдээрээ шийдвэр гаргалтанд оролцдог те. Болж байгаа болохгүй юм аа ингээд ширээн дээр нэлттэй гарч тавиад ярьдаг тим үе ирж байгаа гэж би бол харж байгаа. Тийм болохоор одоо багийн зохион байгуулалт явчихсан тэгэж явбал илүү оновчтой байх. Харин тийм гэхдээ хитрхийн ингээл дараах зэрэг ингээл ингээл олчихоо. Ямагч тийм эрүүл дотор нь юу вэ? Тийм дотор нэг нь бол мэдээж лидер байх хэвээр. Тэр нь болохоор нөгөө босс гэдэг ингээд шууд загнахаас илүүтэй чиглүүлж би минийгаа дэмжиж явахт нь л гол хариуцлага хүлээж урагш явах хүмүүсийн нэг нь л гэсэн үг. Аха. Та ингээд за бизнес удирдлагаар ингээд өмнө сурж исэн. Өөрөө ч гэсэн одоо энэ төсөл дээр яг ингээд ахлаа явьж байгаа. Тэгэхээр ер нь яг ахлагч хүний гэж таны хувьд яг юу гэж тодорхойлох вэ? Төрүүнийхээ тухай бас жоохон дэлгэрүүлээ. Босс бол биш гэдгийг ер нь бол мэдчихэж байгаа тийм. Хүний заглаа зодлоо ч юм уу тийм. Ингээл хүчрхийлэлтэй байна гэдэг бол одоо тэрийг дагдаг үеийнхэн бол өнгөрсөн шүү дээ. Магадгүй өмнө бол хүмүүсүүдийг загнаа ч юм уу, магадгүй ангийн багш нь би ингэн шүү гэхээр хүн айгаад гэдэг байсан бол одоо нэг тэр зүйл дээр өө за за би болчихъя гэд болчих төвшөнд хүмүүсүүд очисон гэж миний хувьд боддог. Тэнгүүд яг сайн ахлагч, мундаг ахлагч ч юм уу Юурын яг ахлагч гэж таны хувьд яг юу гэж одоо таны яг зарчим баримтлалтай чухалцуул юу вэ? Тэгээ миний хувьд болохоор ер нь хамгийн чухал нь тэр багийг хааша чиглүүлэх үү гэдгээ юу хүсэж байгаагаа зорилгоо амар сайн мэддэг байх нь хамгийн чухал нь. А хоёрт нь болохоор багаа оновчтой авч явахын тулд хүлээлт тэгээд ойлголтын зөрүүг айгу баг байх хэвээр. Тэхийн тулд хүмүүсээ сонсож хүсэл сонирхол зорилго хэрэгцээг нь мэдрэх нь амар чухал. А тэгээ гуравт нь бол бусад ингээд хамтдаа суралцаад бүтээж байгаа үр дүнгээс урам зориг аваад тэгээ баг багаар ингээд тууштай явход бол амар их тийм хүч хөрөмтлөлттэй маань гэдэг бол би хараад байгаа.
Тэгэхээр цаашдаа яг энэ хэлбэрээр явах хэрэгтэй л гэж бодоод байгаа шүү дээ ерхэд. Найс. Тэгээд цойлгцэн ер нь нэгцэн гол зорилго бол бид нэр салбар дундын тоглогч болно гэж харж байгаа юм. Тэр нь болохоор ингээ маш олон бүлгүүд байна. Маш олон community нар нас, газар зүүн байршил сонирхлоосаа амраад байгаа энэ үед цойлгцэн салбар дундын тоглогч болоод 24 оны бидний гол зорилго бол дунд нь бүгднгийн хооронд нь холбосон төрөмс байгуулгыг байгуулад бид нэр өөрсдөө ашигласаа татгалцаад тэгээд имлэлттэй платформыг үүсгэнэ гэж үзэж байгаа. Тэгэхээр тэгснээрээ бид нэр ингээ маш олон төрлийн хүмүүс хоорондоо уулзаад боломж болцоо шийдлээ ярилцах төр талбарын цалгасч байна л гэж харж байгаа. Монголын youth community-г энэ жил байгуулах нь бидний хамгийн гол зорилго. Тэгээд 4 жилийнхээ ажлын үр дүн үзэн тэгээд шилчэлтэй хийнэ гэж харж байгаа. Тэгээд бүгднгийн нас оролцохыг хүсэж юм урьж байна. Айса цойлгстэй угаас би үр амлж хийж чадна. 11-11 сая сүүлд бол хамгийн сүүлд болсон тэр тэгээд маш олон өмнө болж исэн арга хэмжүүнүүд бүгд маш гоё гайхалтай болдог. Үнэхээр яг шинэ үеийнхаа хүмүүсүүдийг маш сайн мэдэрдэг гэх юм уу да. Надад яг тийм мэдрэмж илүү хөгдөв магадгүй ингээл өөр юм хит тайл юм магадгүй бидний хүсээгүй зүйлээр хүсээгүй арга замаар тэр зүйлийг ойлгох гэхээсээ илүү маш гоё сонирхолтой байдлаар илүү үнцэнтэй байдлаар хүргээд байгаа нь яг гол point аа нөө яг захтарсан газар ингээ байж байгаа юм шиг тийм мэдрэмж төрүүлж чаддаг. Тэгээд сая сүүлд болсон ивэнтүүд ч гэсэн өөрөөр болсон маш их баярлаж байгаа. Тэгээд community building-ийн тухай би бас дахиад яг асууя гэж бодож байна. Тэгээд ер нь яг тэр зүйлийг бүтээхэд тулгарч байгаа ихний цойлгчдын хувьд бас асуудал нь яг юу байгаа вэ? Эсвэл team зүсүүд гайгүй ямар ч асуудалгүйгээр ер нь бол байгаа юу? Эсвэл энэ дээр ингээ харангууд бидэрт ийм зүйлсүүд их ингэж яаж байгаа а магадгүй цаашдаа ч гэсэн өөр юм уу нэг юм байдлаар ийм зүйл хийж байгаа хүмүүс энэ дээр бас анхаардаг байх юм жоо шүү тэгээд тийм ерөөхд бол гайгүй яг ингээд бид хэд нэг стратегийн төлөв гаргаж явж байгаа учраас судалгаагээд асуудлуудаа тодорхойлоод тэг хамгийн чухлаас нь эхлээд ингээд баг багаар шийдэж явж байгаа а тэгээд зөвхөн хүмүүсийн хандлагын хөвдлөөр жоох нэг community-д орох хамгийн ихний шаардлага бол хувийн ашиг сонирхлоос илүү тэр community багийнхаа ашиг сонирхлыг урдаа тавьж явах хэрэгтэй. А тэнгууд одоо жоохон өндөр түвшинд ирээд ч юм уу те жоохон боломжтой болоо, жоохон мөнгөтэй болоо, жоохон инфлюенсер болоод ирэхээр зан нөр болдог ч юм уу те. Эсвэл бүх юмны арай дээр гэж өөрийгөө боддог ч юм уу. Айгууд бид нар бол дөнгөж эхэлж байгаа шүү дээ бүгдээрээ. Тэгэхээр тэхээс илүү хамтдаа юу хийж болох вэ гэдгээ бодох нь хамгийн чухал юм санагдаад байна. Тэгэ чаленж юм гэвэл тэр л ерэн байгаа. А нөгөө талаас анх эхэлж байхад юу гэсэн нөгөө том компаниудтай харилцаад ингээд бид хэд ч бас болоогүй л гэсэн л да. Тэнгүү та хэд хүүхдүүд юм чи яаж ийм гэдэг юм гэтгч юм уу те. Бид нэр та нарт ийм хэмжээний сагуулт өгөхөд итгэхгүй байна гэдэг ч юм уу. Тиймэрхүү асуудлууд бол маш олоо да ингээд гарч исэн. За тэгээд Cisno юмар 2 дугаар ингээд дүндөрлж гээд танд нэмчлэхийг хүсэж байгаа. Манд түмний асуулаг үзвэл сүүл юм байл гэж. Тэгээ. Энэ цагт дээр тийм шүү. Юу нэг бидний залуучуудад маш олон боломжууд байна. Тэгээ нэг хин харсан нь, тэгээ хин бодит үйлчилж ашиглаж чадсан нь, хин хамтарч чадсан нь нэг үр дүнтэй ашиглах боломжтой. А нөгөө талаас боломжийг хүн бүлэх биш бүтээдэг учраас өөрийнхөө зорилго итгэл үнэмшлээ олоод тэрнтэйгээ адилхан сонирхлын бэлгэд нэгдэх юм бол тэрийг илүү бодит биелэл болох боломжтой. Тэгээ болохоор хамтдаа community болоод та илүү сайхан ирээд дүүгтэй цэгийг хэлж байгаа. Nice. За баярлаа. Баяртай. За баярлаа.